Өдрийн мэнд, өглөөний мэнд. D17 19 дахь өдөр явагдаж байна. За, сайн байна уу? Өнөөдөр юу гэхлээр өнөөдөр дандаа мөр хавлаа явна. Нэлээд олон тасалбар явна. Дандаа ихэнх нь дандаа цирктэй тасалбар явна шүү. За. За, аль болох тохойгоо ингээл дээш нь эндээ юус анхаарахгүй. Тохойгоо гэж. Өсө тохойгоо дээш нь явуулаад байна. За, явъя. Явлаа. Аа. Тэгээ тохойгоо дээш нь. Аа. За, гурч. За. За, мөн хартал. Энэ ингэ сэтэл. За, сэтэл хоёр дахь нэг өмнө. Өнөөдөр өглөө 8:30-аас мэдчихэд нийт мөрний 15 тасралтын 11 дээр нь явж байна. Тэгэхээр яг системтэй хийж байгаа болохоор ер нь бол би энэ тодорхой хэмжээний өөрчлөлтүүд яг гоё зөв хурдцтай гарч байгаа. Улам хичээх болно. За, 19 өдрийн бэлтгэл. 19 өдрийн бэлтгэл. Энд явж байна. Одоо тэгээд зүйлээ байнга хийсээр байгаад ерөнхий ингээ бараг дадал болно гэдэг юм ба. Дадал болж байна. За, тэгээд энэ 19 цаашаа 1-ээс 2 сарын дараа бол огцом шал өөр гоё болно гэдэг өөртөө зорилт тавьсан байгаа. За, тэгээд миний нөхөр нэг үе хийдэг бичлэгтэй манайх цуг байгаарай. Тэгээд.